Цагуур орчин шинжилгээний газрын мэдээлэлээр энэ сарын 17-нд баруун аймагуудын нутгийн баруун болон хойд хэсгээр, 18-нд баруун болон төв аймагуудын ихэнх нутаг, зүүн аймагуудын нутгийн хойд хэсгээр, 19-нд баруун төв зүүн аймагуудын нутгийн хойд хэсгээр, 20-нд төв аймагуудын нутгийн зүүн хэсэг, зүүн аймагуудын нутгийн зарим газраар, 21-нд Монгол Алтай уулзрах нутгаар, 22-нд баруун болон төв аймагуудын нутгийн зарим газраар, 23-нд зүүн аймагуудын нутгийн зарим газраар зас орж, засан шуурга шуурна. Салхи ихэнх нутгаар секундэд 5-аас 10 м, 17-нд Алтай уулзрах нутгаар, 18-нд нутгийн зарим газраар, 19-нд Говь тал хээрийн нутгаар секундэд 15-аас 17 м хүрч ширүүснэ. 18-нд нутгийн хойд хэсгээр, 19-нд их нутгаараа хүүтний ирж чангарна. Иймд иргэд малчид тээвэрчид та бүхэн цагаараа мэдээллийг тухай бүр сонсож, мэргэжлийн байгууллагаас өгч байгаа сэрэмжлүүлэг анхааруулгыг дагаж, ажил амьдралдаа төлөвлөн болцшгүй эрсдлээс урьдчилан сэргийлэхийг зөвлөж байна. Өвөлжилт хүндрэх эрсдэл нийт нутгийн 23% маш их, 58% их, 18% дунд 1% бага байхаар байна. Жишээлбэл Баян-Улгийн Увс, Хөвсгөл, Сэлэнг, Дархуул, төв аймагуудын ихэнх, Ховод, Завхан, Баян-Онгор, Архангай, Өвөр хангай зарим нутгаар зодын эрсдэл ихтэй байх төлөв гарчээ.